Үзэгч та бүхэнд оройн амар амгалан айлтгая. Чухлын шударгаар шуурхай өргөн оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. За энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүлээн авна. Орхон аймгийн засаг дарга түүний баг хамт олон 1-р сарын 5-наас 2-р сарын 7-ны өдрүүдэд Орхон аймгийн иргэд төрийн албан хаагчдтай уулзалтыг хийн. За 2017 оны ажлаа тайлагнан тэдний санал хүсэлт тулгымцсан асуудлыг сонссон юм а. За энэ хүрээнд иргэдээс гарсан санал санаачлахыг багцлан ажил хэрэг болгохоор 41 заалт бүхий төлөлгөө. За харин төрийн байгууллагын ажилтны албан хаагчдаас гарсан санал санаачлагыг багцлан 35 арга хэмжээний төлөлгөө боловсруулан баталж за шаардлагатай санхүүг тусган зарим ажлыг шийдвэрлэж эхлэв байсан. За тодорхойлбол бүсийн онцлогын амжилтны төвд уулзалтын хүрээнд тавигдсан санал хүсэлтийн дагуу за тоног төхөөрөмжийг өнөөдөр гартуулж өгöd байна. Аймгийн засаг дарга иргэд болон төрийн албан хаагчдтай уулзалт хийж ажлаа тайлагнахын зэрэгцээр тэдний санал хүсэлтийг хүлээн авсан. За эрүүл мэндийн салбарынхантай хийсэн уулзалтын үеэр бүсийн онцлогоо эмчилгээний төвийн цусны салбар банк төрөх хүүхэд нэрэн эмгэгийг эмчлэх тасгийн агаар жуултыг сайжруулах хэрэгтэй байгааг мэргэжилтэнгүүд онцлсан. За тиймээс өнөөдөр дээрх тасгуудад хүргэлтийн болон агаар сэлгэх тоног төхөөрөмж олголоо. За агаар цэвэршүүлэгч тоног төхөөрөмж нь яон жуулагчтай 48 м2 талбайн агаарыг цэвэршүүлэх хүчин чадалтай дээр за утаа харшил үүсгэгч нэм бактери тоосон цэрийг 98% цэвэршүүлнэ. За энэхүү ажилд нийт 3.3 сая төгрөгийг зарцуулжээ. Бүсийн онцлогын эмчилгээний төвийн ажлагчтай хийсэн уулзалтын үр дүнд бол энэ асуудал ингээд шийдвэрлэж байна. За нийтдээ бол ингээд 3 сая 299 мянган төгрөгөөр за 6 тоног төхөөрөмжийг бүсийн онцлогын эмчилгээнд хүлээд өгч ихт бэлэн болсон байна. За муу ялгаагүй орон ээлжинд ажиллаж байгаа, шөнийн ээлжинд ажиллаж байгаа сувилагч, асрагч, үйлчлэх техникийн ажилтнууд бас хоолны шөнийн хоолных нь мөнгө бас 30 сая төгрөгийг бид шийдвэрлэж өгсөн. За ингээ аймгийн секторын зүгээс үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжүүлэх төлөвлөгөө за уулзалтын мөрөөр хийсэн ажлуудад ингээд биелээ болоод явж байна. Харин энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бүх ажлагчид эрүүл мэндийн салбарын нэр хүндийг өндөр төргөж, ёс зүйгөө өндөр цахиж ингэж бас иргэдэд үйлчлэгээ үзүүлэх та нарын үндсэн үүрэг шүү гэдгийг бас секторын нэрээр хэлье. За иргэд төрийн албан хаагчдаас давхарсан тоогоор 910 санал гарснаас шуурхай буюу газар дээр нь 38 асуудлыг шийдвэрлэж 500 гаруй сая төгрөгийг зарцуулсан байдаг. За төрийн албан хаагч иргэдийн зүгээс годамж талбай төрийн байгууллагын албан хаагчдын ёс зүй, орон сууцны ипотекийн зээл, нийтийн тээвэр, за хажуу хөрш айл өрх годамжныг гэрэлтүүлэг, багийн хогны асуудал гэх мэтчлэн за олон асуудлыг хүндэж байсан юм а. За хамгийн гол нь иргэд нийтлэг эрх ашигыг хүндсэн саналыг эрүүлсэн тул иргэн нэг бүрээс гарсан санал санаачлагыг орхигдуулалгүй ажил хэрэг болгохыг зорилгоо болгож за төлөвлөгөө гаргаж зарим ажлуудыг энэ мэт ажил хэрэгээр эхлүүлээд байгаа юм а. Орон сууцны байрны дээврээс ус гойждог талаар олон санал гомдол зар төр захиргааны байгууллагад ирсээр байна. За орчин суугчид дээврийн ажлыг хийж гүйцэтгсэн нөгөө талаас за тогтмол сөөхийн төлбөр хураамж авах төсөөр байвч нөхцөл байдал иргэдийг хохироож байгаад гомдолтой байгаагаа илэрхийлээд байгаа юм а. За тэгвэл санал хүсэлтийг орон нутгийн удирдлага за холбогдох албан тушаалтнууд хүлээж авснаар за газар дээрх нөхцөл байдалтай танилцаж шаардлагатай арга хэмжээг авахаруулжээ. Цаг агаар дулаарч дээврийн цас хайлж байгаатай холбоотойгоор орон сууцны байрны дээврээс ус гойжих асуудал иргэдийг бухимдуулан за улмаар цахим орчинд бухимдлаа илэрхийлэх болсон. Тэд сар бүр сөөхийн төлбөрөө байрны мөнгөн дээр нэмж төлдөг. Тийм ч учраас сөөхтөө дээврээс тусаал гойждог тулгымцсан асуудал уламжилсан ч за өнөөдрийг хүртэлх хугацаанд ямар нэгэн ажил хийгдээгүй гинэ. Харин орчин суугчдын хувьд өөрсдийн аюулгүй байдал эрүүл мэндэд санаа зовсны үндсэн дээр захим ертөнцид болон орон нутгийн удирдлагуудад хүсэлтээ оламжилсан. За үүний дагуу өнөөдөр Орхон аймгийн засаг даргын орлогч Бат Жагарал за үүссэн нөхцөл байдалтай биечлэн танилцлаа. Энэ уурхачин багийнхаа сүүхийн удирдлагад хандаж үзсэн үү? Засвар үйлчлэгээ хийлгээ эсвэл дээврээ засуулъя гэдэг. Хэлсэн би бүр юу яасан? Нэгэн бүр ингэ бүхэн зураг авахулд бүгдийг авч тэр багийн дарагт өгсөн шүү дээ. Бүгдийг нөгөөдөө маш шийдж өгөөгүй тэгээд энэ үйл ингэж өнгөрсөн. Одоо ингэж ус засахгүй жил усгооч. Бусад айл өрхүүд нь бас юу гэж яхаа хоорондоо та нар зөвшөөрөлт бид нар ярилцгүй ярилцаад одоо ийм бэ танах яаж нээж ин одоо зөвхөн инкүү бүгд нэг нийлээд одоо бүх юм ярьж хэлэлцээ тэгээд сөөхт хэлдэг шүү дээ. Сөөхөн дараа гарах юм замд.
Ер нь сүүлийн хэдэн жилийн хугацаанд ингэж тосаал гойж 4 жил. Сүүлийн 4 жил гараа одоо бараг 5 жил болох чинь тийм. Ер нь энэ сүүгийн дараа манай бодит нэг удаа засвар хийгээгүй. Өхийн төлбөр хураамж гэж сард хэдэн төгрөгийг одоо байрны мөнгөнд 9900-ээс одоо 13000 хэдэн болсон байгаа тий. та нар тогтмол төлсөөр Байнгын төлнө одоо ерөөс. Одоо тэгээд энэ обоог нь хуулаад ингээд юуг нь найшлуулад шкафнуудаа найшлуулад ч ямар ч нэмэр байхгүй. Тэгээ энэ дотроос нь одоо бүр доороос нь жижиг ялаанууд ингээд гараад байгаа байхгүй юу? Нисч гарч ирээд манайх бүр өвлжөнгөө ялаатай өвлцсөн. Тэгээ сөөхтэй хэлээд хор мор цэцэлмээр нь яах вэ хүү гэд асууж байгаа байхгүй юу? Тэгээд угаасаа харин тиймээ чигнээс болоо жижиг ялаа явж байгаа. Одоо ингээд зунал засвар орондоо гэсэн л юу гэж байгаа байхгүй юу? Одоо иймэрхүү байдлаар янз бүрийн одоо нөгөө хүний нүд хуурсан байдлаар хиймэргүй байна. Яагаад гэхээр чин дээвэр чи одоо угаасаа хэний ч шаардлагагүйгээр өөрөө ямар хийсэн гэдэг нь ажлаа ямар хийж гэн гэдэг нь угаасаа мэдэгдэн байхгүй юу? Зүгээр л нэг ганц бороо тий зас ингээл ороход л мэдэгдээд явчихж байгаа байхгүй юу? Тэрийг бол ямар нэгэн одоо нөгөө тендер зарлал хийдэг штэ. Тэрийг бол маш сайн хиймээр байна. Одоо ингээд нийлх найдвар хөвгттэй хүмүүст болоо энэ чийг бол мөөгөнцөр бид нэр ингээд хүүхдүүдээ эрүүл саруул өсгөх гээд ингээд зүтгэж байгаа ч гэсэндээ одоо ингээд яг оршин сууж байгаа одоо байр маань ийм байгаа болохоор ерөөсөө тэр энэ хүчин зүйл бол хүүхдийн эрүүл мэндэд бол айгүй сөргөөр нөлөөлж байгаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр үзэж та бүхэнд 3-16 дугаар байрнаас мэдээлэл хүргэж байна. За ойрын өдрүүдэд цаг агаар эрс дулаарсны улмаас за орон сууцны дээвэрт хоримтлагдсан цас хайлж за доорх айлуудаа бас нэвч орхоолж. За энэхүү байрны тухайд бол яг улирлын чанартаагаар бус байнгын одоо цас орсон эсвэл бороо орсон үед бол байнгын тусаал гойждаг. За шинээр доорсоос худалдаа авч засвар үйлчилгээ хийсэн ч гэсэн одоо ямар ч нэмэргүй одоо засвар үйлчилгээний зардлыг одоо өрн тараг хийдэг ийм нөхцөл байдал байт юм байна. Тэгэхээр айл өрхүүдийн хувьд бол сөөхтө хандаж үтсэн гэж байгаа. За харин сөөхтө хандсны улмаас бол өнгөрсөн жилийн тухайд дээвэрт хэсэгчлэн одоо засварыг хийсэн гинэ. За тэгвэл энэ одоо өвөл хавар одоо эргээд цас хайлахад өнөөх байдлаас үргэлжлэн айлуудад одоо цас нь хайлж орсоор байна. За биднийг ороход бол ус нэвчсэн, чийг үнэрсэн, бүр чиг нь үнэрэнд гардгүй гэсэн ийм байдалтай байна. За миний орсон айлд бол 5 хүүхэдтэй. За тэгвэл энэхүү байдлыг бас ээжүүд уурхачин багийн иргэд гэсэн энэхүү группуд сошиал ертөнцид тавьснаар Орхон аймгийн засаг дарга түүний баг хамт олон бол олж харснаар газар дээрх нөхцөл байдалтай бас танилцж үнэлгээд үнэлтийг хийж явах шиг байна. Ингээд албаны хүний мэдээллийг танд хүргье. За 16-гийн хувьд бол засвар хийх шаардлага хугацаа болчихсон байна. Зүгээр яг одоо хуулинд бол юу гэж заасан бэ гэдгийг та бүхэн мэдэн тийм ээ. Суурь сүмжтийн холбооны асуудал шүү дээ. Суурь сүмжтийн холбоонд орон нутаг нэг удаа тусалж болно л гэсэн заалт байгаа. Тусалж гэсэн хуулийн заалт байхгүй. Гэхдээ бид нар одоо эвдээгээ тав тухтай байдлыг бодож байна. Ямар ч байсан 3.16 дээр одоо хэмжилт хийгдээд төсөө хийгдээд хаврын зардлаар шийдээд өгч яа гэсэн бодлого байна. Одоо ингээд энэ дээврээс усгаажод яг айлууд руугаа гоожод байгаа дээврүүдийг бид нар одоо судлаад ингээд тоог нь гаргаад хаврын зардлаар хэдэн төгрөг болох нь биднээс хаврын зардлаа Одоогоор дээвэр засварт ашигласан материалын насжилтыг 10 жил гэж үздэг. Орхон аймгийн тухайд өнгөрсөн 2017 онд 73 блок дээврийг засварлахад 1.5 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. За харин засвар үйлчилгээний хугацаа дууссан эсвэл ямар ч засвар ороогүй 60 гаруй дээврийн блок үлдээд байгаагийн нэг нь 3-16 дугаар байр юм а. За тэгвэл 2018 онд орон нутгийн төсвийн хөрөнгөөр 26 блок дээврийг засварлана гин. За холбогдох алба иргэдийн мэдээлснээр 3 дугаар микр, 6 дугаар микр, 4 дугаар микрийн орон сууцны 10 блок дээврээс ус гойжсон байдалтай байна. За тэгвэл эдгээр орон сууцны айл өрх дээврийн засварыг хэрхэн зохицуулах талаар албаны хүн дараах тайлбарыг хэлээ. Хуулиараа одоо суурь сүмжтийн холбоо энэ байртай холбоотой бүхэл засвар үйлчлэг хариуцж байгаа шүү дээ. Тэгэхдээ одоо яг суурь сүмжтийн холбоод маань бас хөрөнгө санхүү мөнгөний бололцоо үнэхээр бүрдэхгүй байна гэдэг юм гомдол саналыг бас урдаас гаргадیں۔ Бид нар бас санхүү дээр нь орж үзсэн. Харсан бас үнэхээр одоо юмнууд байгаа суурь сүмжтийн холбоотой одоо бас дэдвцийн асуудал хариуцсан салбарт харагддаг учраас би өөрийн биеэр одоо бас шуурхаад нь суулсан бүх суурь сүмжтийн холбоог 3 удаа уулзаж уулзаад ингээд үүрэг чиглэлүүдээ аваад явж байгаа. За үнэхээр сайн ажиллаж байгаа сөх байна. Бага нөхцөл болцоонд одоо бас үнэхээр энэ манай мөнгө хүрэхгүй байна. Мөнгөө санхүүгээ авт тайлбарлаад за бид нар одоо боломжоор энийгээ шийдлээ гэд ингээд явж байгаа сөх байна. За үнэхээр одоо бас болж өгөхгүй сөх байна. Тэгвэл суурь сүмжтийн холбоонд дараагаараа хэнийг ажиллуулах вэ гэдэг маань энэ байрны л одоо оршин суугчдын л мэдлийн асуудал.
За харин хэдий хугацаанд хэр насжилттай засварын ажил гүйцэтгэх нь тодорхойгүйч чигтэй орчинд удаан амьдарч буй үр хүүхдийн эрүүл мэнд мөн сар бүр горилохын мөрөөр төлбөр хураамжаа төлж барагдуулсан оршин суугчдын урмыг баталцаж засварын ажлаа яаралтай чанартай хийх нь оршин суугчдын мөрөөдөл болоод байгаамаа. За харин цаашид энэ мэд сууц өмчлөгчдийн холбоотой хамааралтайгаар эрх ашиг нь хөндөгдөж иргэдийн төлөө зохисон арга хэмжээ авч хэрэгжүүлэхгүй байдал үргэлжилбэл за иргэд сууц өмчлөгчдийн холбоогоо татан буулгах эрх үүрэг нь өөрсдөд нь бий гэдгийг анхаарах нь зүйтэй юм а. Дэлхийд даяар гидсний өвчин нь хүүхдийг өвөлт хүргэдэг хоёр дахь шалтгаан болдгоо. За тэгвэл цэвэр жорлон шууд утгаараа хүний амийг авардаг юм байна. Дэлхийн нийт хүн амын 60 орчим хувь нь за шаардлага стандарт хангаагүй жорлонг хэрэглэдэг гэсэн судалгааг эрдэмтэд гаргажээ. За цэвэр жорлон шууд утгаараа хүний амийг авардаг байна. За тэгвэл дэлхийд даяар гидсний өвчин хүүхдийг өвөлт хүргэдэг хоёр дахь шалтгаан болдог гэдгийг ч мөн эрдэмтэд нотолжээ. Тэгвэл нутгийн шийдэл сан төрийн бус байгууллагаас за цэвэрч Монгол төслийн хүрээнд зохион байгуулж буй жорлонгоо өөрчлөх сургалтыг Орхон аймагт зохион байгуулж байна. Нутгийн шийдэл сан төрийн бус байгууллагаас цэвэрч Монгол төслийн хүрээнд зохион байгуулж буй жорлонгоо өөрчлөлийн сургалт Орхон аймагт зохиогдож байна. За хүн амын нэгтэршил газар нутгийн байршлаараа Орхон аймаг Эрдэнэт Улаанбаатар хотын дараа ордог. За тэгвэл гэр хорооллын хөрсний 80 гаруй хувь нь нянгаар бохирдсон гэсэн судалгаа байдаг байна. За нүхэн жорлонгийн түмэн нян хөрсний гүндэх усан судлуудаар дамжин өргөн хүрээнд тархан өвчлөлийн том шалтгаан болж өрхийн эрүүл мэндийн зардлыг улам бүр нэмэгдүүлдэг байна. За аюулын харангуйсан хөрсний бохирдлыг зогсоох хамгийн шилдэг арга бол аймаг тус бүр олон мянган нүхэн жорлон муу усны нүхийг өөрчлөх явдал гэдгийг за энэхүү сургалтаар онцолж байлаа. Тийм манай одоо жорлонгоо өөрчлөх хамгийн ихний шалтгаан юу вэ гэд хүмүүсээс ингээ асуухаар эрүүл мэндийн шалтгаан бол номер 1 шалтгаан болж байгаа. Яг тэгвэл жорлонгоос болоод өтгөн мөрийн өвчин гээд 17 төрлийн өвчин тарж байгаа. За энэ өвчнгүүд агаараар зарим нь тарж байгаа дэгдэж, зарим нь бол ялаа суугаад жорлон дээр суусан ялаа хоол хүнсэн дээр сууснаас болж халдж байгаа. За нөгөө нэгэн жорлонгоо одоо огт хизээч цэвэрлдэггүй ингээ мөнх ухаад ингээд одоо олон жилээр завааруулаад хайчихсан тэр жорлон маань газрын хөрсөөр ингээд шүүрээд тэр ням бактери савханцрах хорхоонууд бол бидний уудаг ус руу орсноос болж уух усаар ус дамжиж байгаа. Тэгэхээр зэрэг энэ агаар дусал энэ ялаа тэ усаар дамжиж байгаа энэ өвчнийг багасгахыг гэвэл хамгийн түрүүнд жорлонгоо өөрчлөх хэрэгтэй болж байгаа. За тэгээ жорлонгоо өөрчлөх үгээс болоод хэн хамгийн их хохирдог вэ гэхээр бага насны хүүхдүүд хамгийн их хохирдог. Яг гэх юм бол гидсний халдварт өвчнийг дааж чадахгүй тэр гидсний халдварт өвчнөр өвчснийхээ дараагаар нөгөө цусан суулга тэг гидсний элдв одоо шингэн алдалт бол хүүхдийг хамгийн түрүүнд нэрвдэг. Тэгээ Монгол улсад бол хүүхдийн нас баралтын шалтгааны номер 1 шалтгаан нь бол одоо гидсний халдварт өвчнөөс болж шингэн алдалтаас болж хүүхэд нас барж байгаа. Энэ бол одоо хүүхдийн нас баралтын номер 1 шалтгаан. Тэгээ энэ шалтгааныг багасгахын тулд хүүхдийн өвхлийг багасгахын тулд хамгийн түрүүнд бид нар яах ёстой вэ гэхээр жорлонгоо өөрчлөх ёстой. Тэгээ жорлонг өөрчлөхөд бол бид нар жорлон гэдэг байгууламж бол ойлгож өөрчлөх хэрэгтэй. Зүгээр нэг гоё бүхэгийн солисноор бол юу ч өөрчлөгдөхгүй. Гол нь бид нар тэр нүхний одоо тий зохион байгуулалт ямар байх ёстой. Тэр одоо жорлон гэдэг зүйл чинь биологийн байгууламжийн хувьд ямар байх ёстой. Механик байгууламжийн хувьд ямар байх ёстой, ямар байдлаар цэвэрлдэг, ямар байдлаар эргэлтэнд ордог систем байх ёстой юм бэ гэдгийг л ойлгох хэрэгтэй байна. Тийм учраас энд бол маш олон сонголт байгаа. Жорлон өөрчлөх сонголт бол одоо ялангуяа 21-р зуунд те интернетэд холбогдсон гадаад дотоодын туршлага судлыг гэвэл маш олон сонголт байгаа. Тэгээ энэ олон сонголтуудаас Монголдо тохирох, Эрдэнэттэй тохирох сонголтыг олж хэрэглэхийн тулд бид нар наад зах нь 17 технологиг хүмүүст танилцуулж байгаа. Тэгээ энэ технологиуд дотроос хүмүүс сонголтын дадлага хийж гэн, технологи сонгох дадлага хийж гэн, санхүү бүрдүүлэх дадлага хийж гэн. За эрх зүйн орчинд зохион байгуулалтаа яаж хийх вэ гэдэг дадлагыг хийж байгаа. Тэгээ энэ дадлагыг эзэмшиж гарсныхаа дараа манай одоо суралцагчид бол иргэдтэй, найз нөхдөдөө, гудамж хорооныхондоо жорлонгоо яаж өөрчлөх вэ гэдгийг ярьж таниулах гол одоо манлайлагчд болно ахаа гэж найдаж байна. Тэгэд судалгаа хийгээд явах явцад бол бид нар төслийг бол дандаа ямар нэгэн ажлыг бол дандаа сэтгэлийн өөрлөөр юм уу мэдлэг дутуугаас болж хийдэг. Тэгэхээр миний гол зорилго бол хүмүүст лекцэн дээр сууж байгаа улсууд бол яг үнэхээр хэрэгцээ шаардлага байна уу юу? Яг шаардлага гаргаж ирээд өөрчлөе гэж бодоход өөрчлөлт шаардлагатай байгаа зүйлүүд нь байгаа мó үгүй мó
хангалттай хэмжээний мэдээлэл байна уугүй юу? Орчин тойрныхоо байдлыг бодитоогоор үнэлж байна уугүй юу? Тэгээ хамгийн сүүлд бол бүх юм очил санхүү мөнгөн дээр очиж гацдаг. Энэнийг шийдэхэд бол яаж зөв тооцоолж, зөв аргачлалаа гаргаж иж, зөв хэрэгжүүлэх вэ гэдгийг л хүмүүст багц хэмжээгээр ойлгуулах гэж л хичээгээд байгаа юм л та. Болж өгвөл бидний энэ сургалтын зорилго бол юу вэ гэвэл энэ маш олон төрлийн мэдээллийг яг ингэж эмхэл цэгцлээд айл төвшөнд хэн энэ ямар шийдвэр гаргах юм бэ гэдэгт тусалцаа үзүүлэх зорилготой байна. Гурван сайхан сум бол Монгол улсын хэмжээнд жишээгсэн болоод байгаа. Яагаад тэгэхээр бол бид нэг иргэдийнхээ оролцоотойгоор сумаа өөрчилсөн. Сумд одоо бүтээн байгуулалт хийсэн юм анхны тохиолдол болж байгаа. За энэ төслийн үр дүнд бол хамгийн гол нь иргэдийн одоо тухайн одоо нөгөө ажилд хандлага те иргэдийн одоо орчноо сайхан одоо орчинд амьдрий гэдэг хандлага нь өөрчлөгдсөн. Энэ бол манай төслийн одоо хамгийн гол одоо амжилтын нэг нь байгаа юм. За энэ жорлонгоо өөрчлөлийн төсөлд бид нэр хамрагдаад явж байгааг хамгийн гол шалтгаан нь бол иргэдэд бүгдээрээ нийлж одоо хөдлөл ямар их одоо ямиг хийж үтэж болдгийг одоо бусад одоо аймгийн хүмүүс сонсох зорилготой мөн одоо жорлонгоо өөрчилснөөр зөвхөн одоо хувь хүний одоо амьдрал ахуйд болоод тухайн одоо сум орон нутгийн одоо нөгөө амьдрал ахуй орчин нөхцөл хэрхэн яаж өөрчлөгдөх талаар бид нар яриад явж байгаа. За хөдөө орон нутгийн сургуулиудын 49% нь гадаа нүхэн жорлон ашигладаг гэсэн судалгаа гарчээ. Уг нь сургуулийн жорлон 30 м-т байх журамтайч зарим сургуулийн сурагчид бие засахын тулд 100 м явдаг гинэ. За орон нутгийн дотор байрны сурагчдын 87% нь гадаа нүхэн жорлон ашигладаг байна. За эдгээрийн дийлэнх нь уламжлалт нүхэн жорлон байдаг тухай жорлонгоо сайжруулах төслийн багийнхан ярьж байлаа. Нүхэн жорлон муу усны нүхээр газрын гүний хөрсөнд оршдог. Усан судлуудыг нэвчиж бидний амин хэрэглээ болсон газрын гүнийн цэвэр усны нөөцийг хордолдог байна. За өнөөдөр байр орон сууцанд боловсон жорлондоо тухалж байгаа хүмүүст нүхэн жорлонгийн шинжилэлд огт хамаагүй мэт ойлгогдох боловч за харамсалтай нь бодит амьдрал дээр усны нөөц бохирдвол байрны хүмүүст өтгөний нянгаар өвчлөх, халдварлах магадлал өндөр байдаг байна. За ийм учраас жорлонгийн шинжилгээг нэн даруй хүн бүрийн оролцоотойгоор эхлүүлэх, өрнүүлэх шаардлагатай байгааг нутгийн шийдвэр сангийнхан ярьж байсан юм а. Энэ нийгмийн асуудал нэмэлт Ирсэн зочин гээжтэй 5 тухыг одоо хангах ийм одоо чухал хэрэгцээ байдаг. Тэгээд энэ дотроос бол энэ хэрэггүй юм энийг гэж үлдэхээр юм байхгүй бараг л санхүү эдийн засгийн хүрэлцээ байдаг юм бол айл өрхүүд бас одоо хаусанд амьдарж байгаа хороолд амьдарж байгаа бүхэл хүмүүс энийг хэрэгжүүлвэл эрүүл мэндийн болоод байгаль хамгаалах маш их үр дүнтэй үйл хэрэг болно гэж үзэж байна. Монгол орны одоо хойч ирээдүйн хөгжил дэвшилт бол залуучууд хийж санаачил бүтээж чадна гэдгийг бас эндээс хараад би бахархаж байна. За энэ жорлонгоо өөрчлөе гэсэн юунаас ал мэдээлэл аваад маш их мэдээлэл авж байна. Тухайн хүн үнэхээр одоо өөрчлөх ёстой юм байна. Энэ одоо байгаа юунда орчиндөө өөрсдийнхөө эрүүл мэндтэй ч гэсэн тэр нийгэмдээ ч гэсэн маш хэрэгтэй зүйл байна гэдгийг олж харж байна. Тэгээд мөн болол одоо энд өөрчлөлт хийснээр тухайн одоо улс орны эдийн засгийн хувьд ч гэсэн ер нь хөгжлийн хувьд маш их хөгжил ирэх байх гэж бодож байна. Тэгээ энэ одоо энэ сургалтанд хамрагдаж байгаагаараа би одоо бас ямар хувь нэмэр оруулах вэ гэдгийг бодож байна л та. Тэгэхээр одоо бид нар нэгэнт одоо багш нар юм чинь нэгдүгээрт одоо энэ орхон аймгийнхаа хэмжээнд дунд сургуулиуд, эртний сургуулиуд, тэгээд цэцэрлэгийн одоо насны хүүхдүүд ч юм уу те энэ жорлон гэж одоо юу вэ? Жорлон ер нь ямар байх, ямар ач холбогдолтой вэ? Тэгээд жорлон гэж юу вэ гэдэг хүн бүхэн мэддэг боловч стандарт гэж ямар байх хэвээр бидний эрүүл мэндэд буруу стандартын жорлон хэрэглэснээр одоо ямар сөрөг үр дагавар гарч байгаа юм тийм ээ. Яалтчгүй одоо жорлон өөрчлөх ямар шаардлага үндэслэл хэрэгцээ байна вэ гэдгийг бас ингээд энэ удаагийн энэ товч тодорхой сургалтнаас одоо олж авч чадаа маш их баяртай байна. За мөн жорлонгоо өөрчлөлийн төслийн хүрээнд нөхөн жорлон хаалж дөрөн бүхий хээрийн жорлон агарын даралтаар хүч нэмэгдүүлсэн жорлон гэх мэт та бидний эрүүл мэндэд сайн нөлөөтэй агаар хөрсийг бохирдуулахгүй 15 төрлийн жорлонгийн санааг тусгасан байгаа юм а. За мөн орчны эрүүл ахуй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрүүл ахуй гээд янз бүрийн чиглэлээр ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хүртээмжтэй жорлон байгуулахад дуу хоолой болж хамтран ажиллах юм а. За өнөөдрийн сургалтанд хамрагдсан мэрэгчлэн зохион байгуулагчдын зүгээс за сургагч багш нар болон бэлтгэгдэх юм а.
Улс орон даяар татврын хуулийн шинжилсэн найруулгын төслийн хэлэлцүүлэг явагдаж байна. За өнөөдөр Орхон аймагт ч гэсэн эхний хэлэлцүүлэг хийгдэж байна. За тэгвэл цаашд 3 дугаар сарын 14, 15, 16, 19-ний өдрүүдэд за хэлэлцүүлэг үргэлжлэх тул ард иргэд татврын хуулийн өөрчлөлт шинжиллийн талаар мэдээллийг авах боломжтой гэдгийг мөн хэлж байна. Мөн энэхүү нээлттэй хэлэлцүүлэгт хуулийн этгээд та бүхнийг өргөнөөр оролцохыг уриалж байна. Монгол Улсын засгийн газраас татврын 4 томьёололд нээлттэй хэлэлцүүлэг хийж эхэлсэн. За Орхон аймагт мөн энэ хэлэлцүүлэг эхэллээ. За шинжилсэн найруулгын хүрээнд татврын ерөнхий хуулийн шинжилсэн найруулга, аж ахуйн нэгжийн орлогын албан татрын тухай хууль, за хувь хүний орлогын албан татрын тухай, нэмэгдсэн үртгийн албан татрын тухай хуулийн талаар хэлэлцүүлгийг хийж байна. За тэгвэл иргэд хуулийг батлагдсан гарахаас өмнө за өөр өөрсдийн бизнес тохирсон саналаа тусах нь чухал юм а. Учир нь нэгэнт батлагдсан хуулийг шүүмжилж алдаа дутагдал ярихаас илүүтэйгээр нэгэнт боловсруулахад нь та өөрийн санал хувь нэмрийг оруулах шаардлагатай гэдгийг албаныхан хэлж байна. За магадгүй таны оруулсан санал хүсэлт биелэлээ олох боломжтой юм а. Магадгүй та бүхний өгсөн саналын биелэлээ олоод хуулийн зүй залт болоод гараад ирэх тэр боломжтой. Энэ утгаараа татврын эцэс энэ сургалтын танхимд тодорхой нээлттэй хэлэлцүүлгүүдийг зохион байгуулж байна. Мөн татврын албаны эмтээ цэгийн сайт руу ороод тэнд шинэ болон хуучин хуулиудын харьцуулалт өөрчлөгдөж байгаа. Энэ хэрэг харьцуулсан харьцуултууд байж байгаа. Мөн тэнд татвар төлөгчид хувь улсуудаас нээлттэй санд асуулга авч байгаа. 2018 оны 2 сарын 2-наас хувь хүний орлогын албан татврын хөнгөлтийн өөрчлөлтийн хотын хуулийн төнгөлтийн өөрчлөлт орж ирсэн байгаа. Тэрийгэ татвар төлөгч бизнес эрхлэгчдэд танилцуулах, дээрээс нь нэмэгдсэн үртгийн албан татрын урамшууллын системийн хэрэгжилтийн талаар, мөн зөрчлийн тухай хуулийн татврын тайлангийн эрсц бүрдүүлэлттэй холбоотойгоор мэдээллийг хүргэж байна. Дээрээс нь нийт Монгол улсын орон даяар явагдаж байгаа татврын хуулийн шинжиллийн хэлэлцүүлгийн талаар танилцуулахаар ажиллагаа явагдаж байна. Ерөнхийдөө бизнес эрхлэгчид маань идэвхтэй оролцож байна. Тэгээд татврын хуулийн шинжилсэн хэлэлцүүлгийн хүрээнд татвар төлөгчдийн маань санал асуулгыг авч байгаа учраас хүнтэй хувь нэмрээ оруулах болов уу гэж бодож байна. За татврын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн хэлэлцүүлгийн эхний үе шатанд хувь хүний орлогын албан татрын хөнгөлөлтийн өөрчлөлтийн тухай танилцуулах сургалт, за нэмэгдсэн үртгийн албан татрын урамшууллын системийн хэрэгжилт, зөрчлийн тухай хуулийн татрын тайлангийн эрсц бүрдүүлэлт зэргээр за нийтдээ 64 бизнес эрхлэгч хуулийн этгээдүүдэд сургалтыг явуулсан юм а. За цаашид ерөнхий татрын хуулийн шинжилттэй холбоотой хэлэлцүүлэг сургалтыг 3 дугаар сарын 14, 3 дугаар сарын 15, 16, 19-нд за аймгийн татврын хэлтэст зохион байгуулах тул иргэн аж ахуйн нэгж та бүхнийг өргөнөөр оролцохыг уриалж байгаа юм а. Сурагчдын математик сэтгэлгээг хөгжүүлэх, за математикийн боловсролын чанарын үр дүнг дээшлүүлэх, аймаг бүс улсын олимпиадад хүүхдүүдэд амжилттай бэлтгэн оролцуулах зорилготойгоор математик гадаад хэлний гүнзгийрэлсэн сургалттай Эрдмийн сан сургуулийн зөвлөх багш Бээжин сангийн нэрэмжит за өсгөрийн математикчдын 18 дахь удаагийн олимпиад болж өндөрлөлөө. За энэхүү мэдээллийн дэлгэрэнгүй хүлээн авч үзнэ. Математик гадаад хэлний гүнзгийрэлсэн сургалттай Эрдмийн сан сургуулийн зөвлөх багш Монголын математикийн академийн жинхэнэ гишүүн Монгол улсын шилдэг багш Бээжин сангийн нэрэмжит өсвөрийн математикчдын 18 дахь удаагийн олимпиад амралтын өдрүүдэд болж дүнгээ гаргалаа. За жил бүр тус олимпиадыг зохион байгуулснаар багш сурагчдын хүсэн хүлээсэн уралдаан болоо зогсохгүй бүс аймаг улсын чанартай тэмцээн уралдааны эхний томоохон хэмжээний сорилго болж өгдгөөрөө ихээхэн онцлогтой гэдгийг багш сурган хүмүүжүүлэгчид хэлж байлаа. За 18 дахь удаага зохион байгуулагдаж ерөнхийдөө Орхон аймгийн хэмжээнд аймгийн чанартай томоохон олимпиадуудын нэг болж олонд танигдсан ийм олимпиад байгаа. Тэгэхээр энэ удаагийн олимпиадын маань зорилго бол математик сэтгэлгээг хөгжүүлэх, математикийн боловсролын чанарын үр дүнг дээшлүүлэх, цаашлаад математикийн багш нар хамтран туршлага солилцох, цаашлаад аймаг бүс улсын олимпиадад хүүхдүүдэд амжилттай бэлтгэн оролцуулах ийм зорилготой зохион байгуулагдаад өндөрлөж байна. За энэ Эрдмийн сан сургуулийн нэрэмжит математикийн олимпиад 18 жил болоход 18 жил би одоо энд орж ажилласан байна. Шүүгчээр ажиллаж исэн. Одоо би өөрөө 1995 онд Эрдэнэ хотод ирээд 98 оноос эхлэн энэ олимпиадад оролцсон байгаа.
Энэ олимпиадыг бол жил бүр эднийх уламжил болгоцсон. Энэ жил бол маш их айтайхан зохион байгуулалттай. За олон хүн орох, олон хүүхэд ороход бас баг зэргийн хүндрэл гардаг. Тэрийг тооцвол бүх юмнууд маш сайхан боллоо. Манай сургууль ер нь энэ олимпиадуудад амжилттай оролдог. Энэ олимпиадад одоо үнэндээ маш өндөр амжилт гаргалаа. Бид нар цомоо авсан. Манай сургууль нийтдээ 24 медаль авсан. 5 алт, 8 мөнгө, 10 хүрэл медаль авсан байгаа. За энэ удаагийн олимпиадад нийт 800-аад сурагч оролцсны 70 гаруй хувь нь 1-5 дугаар ангийн сурагчид байсан юм а. Мөн анхныхаа олимпиад сорилгын суурийг эхлүүлж байгаа 1-р ангийн бяцхан шавнарч байсан юм а. Энэ жилийн үед олимпиад маань сайхан явагдаж өнгөрлөө. Энэ маань яг үхээр манай Эрдэнэ хотод одоо хамгийн багчуудын хүлээсэн 1-р ангиас эхэлж оролцдог ийм олимпиад юм байгаа. Эдгээр 1-р ангийн хүүхдүүд олимпиадын гараагаа эхэлдэг. Тэгэхээр энэ маань бол одоо эцэг эхчүүдийн хүлээсэн олимпиад байдгаараа онцлогтой. Олимпиад бол жирийн шалгалтаас арай өндөр түвшинд олимпиад гэдэг маань яг өөрлөлтөө. Тэгээ хүүхдүүдийн маань цаашаа яг энэ олимпиадын чиглэлээр явах хүүхдүүдийн бол гараа болдгоороо бус олимпиадуудаас бага ангийн хүүхдийг хөргөн оролцуулдгаараа онцлогтой. Чамаг амжтмаа. Математик тоо бодох ямар байдаг вэ? За өөрийгөө танилцуулахгүй юу? Аль сургууль сурдаг вэ? Багш нь хин гэдэг вэ? Нэг туяа. Аль сургууль сурдаг вэ? 8 дахь сургууль. Олимпиад уралдаанд оролцсон багш сурагчдыг алдаршуулж өргөмжлөл медалаар шагнасан бөгөөд амжилттай оролцсон сурагчдыг цаашид аймаг бүс улсын чанартай тэмцээн уралдаанд бэлтгэн оруулах юм а. Хаврын уйлдралд цаг агаар огцом дулаарснаас болж шар усны үеэр аюул дагуулдаг. За тэгвэл аймгийн онцгой байдлын газар ус цагуур орчны шинжилгээний газраас ойрын өдрүүдэд цаг агаар дулаарснаас гол мөрний ус өндөр уулын цас хайлж шар усны үеэр болж болзошгүй байгаа тул ард иргэдэд анхаарал болгоомжтой байхыг сэрэмжлүүлж байна. За мөн аюул ослоос сэргийлэх арга хэмжээг цаг алдалгүй авч хэрэгжүүлэхийг мөн зөвлөж байна. Манай аймгийн тухайд Баян цагаан, Говил, Уртын гол, Яргуут, Их залуу зэрэг багуудад ир буух, эрсдэлтэй бүсэд хамаардаг. Аймгийн хэмжээнд бүхэлд нь хэрсэн үерийн далан байгуулах нэн шаардлагатай тул өнгөрсөн онд Даваат, Шанд багт 320 м, Говил багт 682 м үерийн хамгаалалтын далан сувгийг шинээр барьж, орон нутгийн төсвөөс 532 сая төгрөг зарцуулсан байдаг. За энэ онд ч мөн үерийн далан шинээр барьж байгуулах ажил үргэлжилнэ. Харин одоо үүсэж байгаа нөхцөл байдлаас ард иргэд айл өрх, гэр бүл, эрхэн бүр идэх санаачлагтай оролцож, ядаж орчныхоо нойлд эрүүл ахуйн орчин алдагдах, үер ус халих эрсдлээс сэргийлэн тохирох арга хэмжээ авахыг холбогдох албанаас анхааруулад байна. Амтан хүн бусад одоо үйл ажиллагаанд саад болчих тийм нөхцлүүдийг судлаад тэгээд одоо аль болохоор ус тогтоохгүй төлөө шинээр одоо сувг гаргаж энэ усыг одоо гаргаж хаях ийм л нөхцлүүдийг бол ингээд хэрэгжүүлээд явж байна. Өмнө нь ч одоо хэрэгжүүлж байсан. Ойрын өдрүүдэд цаг агаар дулаарснаас гол мөрний ус өндөр уулын цас хайлж шар усны үеэр болж болзошгүй байдал үүсэт байсан бол 3 дугаар сарын 13-наас 3 дугаар сарын 15-ны хүртэлх хугацаанд цаг агаар сэрүүсхийг ус цагуур орчны шинжилгээний газар онцгой байдлын газраас мэдээлж байна. За энэ үед хайлсан цас мөсдөж замын хөдөлгөөнд эрсдэл үүсэх, иргэд халтарж унах, бэртэж гэмтэх эрсдэл гарч болзошгүй тул анхаарал болгоомжоо нэмэгдүүлэх шаардлагатайг мөн анхааруулж байна. За өнөөдрийн байдлаар Орхон аймгийн нутгаар Үйлшин, Оройд, Яламгийн хурд тундас орно. Салхи баруунаас 5-аас 10 м/сек, өдөртөө 8-аас хасах 13 градус дулаан байна. Эрдэнэт хот орчмоор Үйлшин, Оройд, Яламгийн хурд тундас орно. Салхи баруунаас 5-аас 10 м/сек, өдөртөө 12 градус дулаан байгааг ус цагуур орчны шинжилгээний газраас хэлж байна. Гоё байна. Үй тэнгийнхэнтэй хандаж юу гэж хэлэх вэ? Орхон аймгийн ард иргэдэд бас анхааруулах мэдээллээ. 3 сарын 8-наас хойш огцом дулаарч одоо өдөртөө нэмэх градус руу нэмэх 10-аас 11 градус руу орсон байгаа. Тэгээд ерөнхийдөө бол манай нөгөө Орхон аймгийн үйлчлэлт хүндэрч зуудын байдалтай байсантай холбогдуулаад одоо цасны зузаан бол аймагт 27 үеэр одоо гууж алгандаа бол бараг 50
см хүртэл зузаан байсан. Энэ байдлаас үүдээд ерөнхийдөө бол одоо дулаалтай холбоотой шар усны үерэл бууж эхэлж байна. Ер нь бол одоо энэ 7 хоногийн байдлаар цагаарын мэдээг ингээд бас танилцуулъя. Маргааш 13-14-нд бол хүүтэр нь буцаад хүүтрээд өдөртөө хүүтэн лөө орно. 7 градусаас 8 градус хүртэл хүүтэрнэ. Тэр нь ерөнхийдөө 16-наас ахвал буцаж дулаараад өдөртөө бол 7-8 градус дулаарах байгаа. Ерөнхийдөө бол одоо хүүтний эрс суларсантай холбоотой бол шар усны үерэл буугаад эхэлсэн байна те. Тэгэхээр манай иргэд бол одоо өөрсдийнхээ амьдарч байгаа газар гууж алганы хогийг цэвэрлэх энд бас идэвхтэй оролцоод энэ шар усны үерээс болгоомжлох хэрэгтэй байна. Иргэдийн одоо хашаа байр сууц удамш талбайгаар бол ус тогтож байна. Тэгэхээр энэ тал дээр иргэд бүр яах ёстой гэхэлэр одоо өөрийн хашаа сууц тэр бохирын үйл ажиллагааг бол иргэдэл анхаарах ёстой байхгүй юу? Тэгтэл манай бохир дүүрээд байна. Дарамж аваач гэдэг. Ийм одоо ухамсаргүй иргэн байх уу? 3 дугаар сарын 15-ны өдрөөс хойш өдрүүдэд өдөртөө 7-оос 8 хэмээн дулаан байх төлөвтэй байгаа тул шар усны үеэр халайгүйх гэр хорооллын айл өрхүүдэд орж гарах нөхцөл хязгаарлагдмал болох тул айл өрхүүд тус бүртээ сувг шууд татах, хамгаалах гүвэ барих хэрэгтэй гэдгийг заалтны хүн хэлж байна. Зорн нутгийн холбогдох төрийн байгууллагууд хамтран хаврын шар усны үерийн аюулаас урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд гэр хорооллын үерийн далан сувг шуудунд урьдчилан сэргийлэх хүслийг хийж бүглэрсэн үерийн хоолойг цэвэрлэх шар усны урсгалын чиглэлийг гаргах ажлыг зохион байгуулсаар байна. За энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг чухлыг шударгаар шуурхай өргөн нүрэтагаар Оргил цаг мэдээллийн хөтөлбөр хүргэлээ. Мэдээллийн төгсгөлд ус цагуур орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агарын мэдээг хүлээн авч үзнэ үү? Баяртай үзэгчтэй.